хэлээрэй. Сайн тухайн Чамайг хэн гэдэг вэ? Цэлмэн. Нөгөө нь YouTuber байна. Чи өөрөө чи хэдэн like тай вэ? За, сайн уу. Тэрний юм одоо энэ За, сайн. одоо энэ чамайг бүжиглж үзүүлье гэнэ. Би найзтайгаа манай найз маань бас YouTube page юм. Тэ тийг тавьчих. Одоо энэ ингээд YouTube гэдэг байгаа байхгүй юу? За. За, бүгдээрээ энэ хүнийг мэдсэн, Цэлмүүн. Намайг хэн гэдэг лээ? Уянга. Тэгэхдээ би нэрийг тогтох баягаа бичсэн. Аа, мэдэн би заримдаа сонио сони бидэг. Энэ зөндөө юм мэдэн ш. Тэгээд одоо ямар зөндөө юм оюулж байгаа юм бэ? За, таны тухай хэдэн хэдэн like тай вэ гэж асууя. Бараг нэг 100 гарсан байна. Би өөрөө мэдэхгүй. Ерөөсөө харж байгаа. Намыг бол хамгийн сүүлд харахад 99 байсан. За. За. Одоо би өөрийнхөө чамыг танилцуулъя. За. За, намыг Цэлмүн гэдэг, би бас өөрийнхөө юм дээр Цэлмүн Цэлмүн гэж бичсэн штэ. Нэрээ. За, миний нэрийг тогтох баяа гэдэг, яа. Миний жинхэнэ нэр Уянга. Нас. Нас 8. Чи нас. За, би хоёр хэцүү. Тэгтээ өнөрөөр би Гэтэ би хүндээ бол энэ уянгийн байгаа байхгүй юу? Би заримдаа бүр өөрөө ингэж зөгцсөн юм шиг бичлэг оруулсан да. Тэрийг устгахтай угаасаа сонин санагдаж байгаа. За. Манай энэ маань үн boyfriend тэй байсан юм аа. Янз гана. Гам баярлуу. Ууган баяр те. Хөө. Би хүнтэй Үнэ тийш. Харин манай нэг нэр захгүй юу? Хүнтэй сууцсан, тэр 8 сайн гэсэн чинь 8 хөөрхөн хүүгэн гэсэн чинь тэр нэг надад харуулсан. За, баяртай.